Улсын төсвөөс мөнгө цаагаад суулжуулдаг компаниудыг аудит шалгаж илрүүлсэн. Барилга барина гэж төсвөөс мөнгө авч хаад барилгаа босгоогүй ийм залгигч нар хэд хэдэн нийтлэг аргатай байдгийг ажиглажээ. За их мэддэгчтэй та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 4 сарын 1 байгаа. За та бүхэн түрүү манай эфирийг үзэж байгаа. Ажигласан бол за түрүү манай эфирийн арт манай спорт эглэгч Аяр Билэгвтэр баг зэргийн үйл ойлголцол үзүүлсэн байгаа. За энэ бол мөнхөр 4 сарын 1-ний наригаа байсан юм шүү. Та бүхэн ойлгоорой. Өнөөдөр 4 сарын 1 та бүхэнд Инээдмийн баярын мэндийг хүргэе. Тол спортын зүгээс түнслэн сэнийгдлээ бизээ хамт олонний зүгээс та бүхэн Инээдмийн баярын мэндийг хүргэе. Өнөөдөр сайхан инээж өнгөрүүлээрэй гэж хүсье.